Их их бизнесуд хөл хорой норж эдийн засгийн хасах баланс заасан энэ цаг үед улс орнууд дотоодын үйлдвэрлэгчдэд дэмжих зөвхөн эх орныхоо бүтээгдэхүүнийг худалдаж авах ухаалаг шийдвэрийг гаргаж байна. Тухайлбал Америк нэгдсэн улс гэхэд цаар тахал эхэлсэн цагаас жижиг бизнесүүдэд дэмжих бодлогын хүрээнд зарцуулалтыг нь хянах бодит мөнгөн дэмжлэг олгожээ. Өөрөөр хэлбэл мөнгөн дэмжлэг авсан иргэд нь зөвхөн Америкт үйлдвэрлэсэн бараа бүтээгдэхүүн худалдаж авах гэсэн үг. Америк нэгдсэн улсад гарааны бизнес эрхлэгчдэд бизнес санхүүгийн зөвлөгөө явуулдаг CPA компани үүсгэн байгуулагчтай бид ярилцаж энэ талаар тодруллаа. Өдөр тутмынхаа үйл ажиллагаанд зөвхөн зориулна. Шинээр бизнес үүсгэх гэж зориулж болохгүй гэсэн заалттай байгаа. Тэгэнгүүтээ бас хэрвээ бизнес зориулаад ямар нэгэн тоног төхөөрөмж авах юм бол тэр тоног төхөөрөмж нь зөвхөн Америкт үйлдвэрлэсэн Америк хийсэн төв тоног төхөөрөмж байх ёстой гэсэн заалт тэрэн дээр бол илүү байгаа. Улс орны эдийн засаг дотоодын нийт бүтээгдэхүүний үйлдвэрлэлээ дэмжихэд эдгээр шийдвэрүүд тодорхой нөлөө үзүүлж байгаа нь гарцаагүй. Иргэдэнч цаг үеийг мэдэрч засгийн газрын оролцоогүйгээр сайн дураараа дотоодын үйлдвэрлэгчдэд дэмжиж эхэлсэн байна. Аль болох Америкт үйлдвэрлэсэн бараа бүтээгдэхүүн худалдаж авах хандлага ажиглагдаж байгааг хэлж байлаа. Хэвлэл мэдээллийн байгууллагууд ч сайн дураараа дотоодын үйлдвэрлэгчдэд сурталчлах олон нийтэд мэдээлэх ажлуудыг явуулж байгаа юм байна. Иргэн тойрныхоо ресторануудыг дэмжиж, иргэн тойрныхоо жижигхэн шопуудыг дэмжиж, тэндээс үйлчлэгийг авъя, тэднийгээ хадгалж авч үлдээ, бид нар маань хаагдчих гадаа байна гэсэн яриа дандаа гардаг л да. Тэр бол миний бодлоор маш зөв гэж боддог. Харин манай улсын тухай дотоодын нийт бүтээгдэхүүний үйлдвэрлэл 1992 оноос хойш 28 жилийн хугацаанд гарч байгаа хамгийн таагүй үзүүлэлтэд гарахаар байгааг шинжээч анхаарлаа. Өнгөрсөн 30 жилийн хугацаанд манай улсын дотоодын нийт бүтээгдэхүүний үйлдвэрлэл 4 удаа хасах буюу бууралтай гарч ирсэн. Өнгөрсөн оны 1-с 3 дугаар үйлдвэрлэлийн дотоодын нийт бүтээгдэхүүний гүйцэтгэлийн тоо мэдээлэл оны эцсийн байдлаар гарсан салбаруудын бүтээгдэхүүний үйлдвэрлэлийн тоо мэдээлэл тулгуурлан авч үзвэл 2020 оны дотоодын нийт бүтээгдэхүүний хэмжээ хасах 4-өөс хасах 5% бууралттай гарч уулзшгүй байгааг шинжээч анхааруулж байна. Тиймээс дотоодын нийт бүтээгдэхүүн үйлдвэрлэлээ дэмжих бодлого явуулж жижиг дунд үйлдвэрлэгчдэд бодит санхүүгийн зээл тусламж үзүүлэх шаардлагатай байна.